Сайн байцгаан, өнөөдрийн бичлэгээ үргэлжлэхэд бэлэн боллоо. 2022 оны 6 дугаар сарын 26-нд 911 дуудлага ирж цагдаа нар Golden Crest рүү яаралтай утсан юм. Дуудлага өгсөн хүн цагдаа нарт манай ажилтан ян өнөөдөр ажилдаа ирээгүй болохоор би яагаад гэдгийг асууж залгасан гэж тайлбарлажээ. Ян уцаар маш сонин эвгүй хоолоогоор би аимшигтай юм хийчихлээ. Хэлхийн аргагүй юм исэн гэж хэлсэн байна. Тэр ийм зүйл хийх болсон шалтгаанаа ярьж байхдаа миний эхнэр миний паспортыг шатаачихсан тул би маш их уурсан гэжээ. Энэ үгийг сонссон дарган шууд 911 рүү залгаж хэлсэн байна. Цагдаа нар яны амьдардаг орон сууц руу яаралтай очиход хаалган дотроос түгжээтэй ямар ч дуу чимээ гарахгүй байв. Хаалгыг эвдэж болохгүй байсан тул тэд байрны менежерийг дуудан нөөц төлхөөрээр хаалгыг онгойлгосон. Хаалга онгоомогт тэнд байсан бүх хүмүүс баргал цочирдож хөшиж орхисон байна. Нэг эмэгтэй угаалгын өрөөний баан дотор хөдөлгөөнгүй эвдэж байв. Баан дүүрэн цус түүний хүзүүг хутгалсан байв. Үнэхээр мэгнэлтэй аимшигтай дүр зураг байжээ. Хэдий олон ирэх дээр ажилласан туршлагатай албаа агчид байсан ч тухайн мөчөд бүгд цоширдон өссөн гэдэг. Эмнэлгийн ажилтнанд тохиж очиод эмэгтэй нас барсан гэдгийг хэлв. Хохирогчийн бие дээрх шархнуудыг харахад энэ нь энгийн осол юм уу? Санамсаргүй зүйл огт биш гэдг нь тодорхой. Энэ бол санаатай харгас зэрлэг байлаа. Гэмт хэргийн газрыг өргөжлүүлэн шалгахад хоёр ширхэг ягаан эрзэнэн бэлийг шалан дээр хаягдсан байсан ба хин нэгэн хэрэг хийгээд сандарч тайлсан бололтой. Түүнээс холгүй коридорд цэвэрлэгээний бодис хэвтэж байв. Энэ бүхнээс үзвэл гэмт хэрэг үйлцэн хүн хэрэг хийсний дараа улам өрөө дарж орчин цэвэрлэх гэж оролдожээ. Удалгүй цагдаагийн шалгалтаар нас барсан эмэгтэй нь 2001 онд төрсэн Вьетнам, Нью Коин Пам болгон тогтогдов. Коин Вьетнамд дулаан, халамжтай гэр бүл төссөн, мөрөөдөлтэй, ирмэлзэлтэй зоригтой охин байжээ. Тэр багаас л өөрийн ирээдүг өөрөө бүтээхийг хүсч Америкт ганцаараа ирж сурч амьдралаа босгохоор зорьсон байлаа. Эхэндээ мэдээж тасгад хэцүү байсан ч Коин Флорида мужийн Орландо орчмоор сурчхаар шийдсэн. Түүнийг мэддэг хүн бүрийн нүдэнд Коин үргэлж зөөлөн, чин сэтгэлтэй, сайхан арьстай залуу бүсгүй. Гэр бүлээсээ хол ойр дотны хүнгүй байсан ч тэр удалгүй найз нөхдөдтэй болж чаджээ. Хүн бүр түүний инээмсэглэл ээлдэг зан, бусдын сэтгэл санааг үргэлж ойлгодог тэр сайхан зөөлөн занг тод сандаг гэв. 2020 оны сүүлээр амьдрал нь тогтож, цаашдаа улам сайжрах шинжтэй байсан тэр үед Коин нэг залуутай танилцжээ. Тэр бол түүнээс нэг насаарах хятад залуу Сичинян. Хэдхэн сарын дараа 2021 оны 7 дугаар сард тэд гэрлэгээр шийдсэн байна. 20-р настай Коин Америкт ирээдүйдээ доктортой амьдрал бүтээн гэсэн олон сайхан мөрөөдөлтэй байсан. Энэ гэрлэл түүний хувьд ч Янгийн хувьд ч олон гоё төлөвлөгөө, сайхан ирээдүйн хэлмит харагдаж байв. Коин сайн хүнтэй учирсан гэж итгэж байсан. Тэр шинэ эхнэр хүний хувьд гэр бүлээ сайхан авч явахын тулд бүх сэтгэл зүрхээ зориулж нөхрөө ажил амьдралын бүх зүйл дэмжин хоёр биендээ төчтэй сайхан амьдрал босно гэж их хүсч итгэж байв. Гэвч гаднаас нь харахад аз жаргалтай мэт байсан энэ хоёр үнэндээ байнга маргалдаг байсан. Гэр бүлээсээ хоол ганцаараа байсан Коин нөхрийгөө түшиж түүнийг л өөрийн цорын ганц итгэж найдах хүн, цорын ганц хамгаалалт гэж боддог болжээ. Харамсалтай нь удалгүй тэдний харилцаа муудаж эхэллээ. Маргалдах нь ихсэж асуулууд нь улам орцдов. Зэрэгэлдээ амьдардаг хөршүү заримдаа тэдний байрнаас чанга маргалдаж буй чимээ сонсдог байсан. Гаднаа энэж явдаг Коин үнэндээ олон сар харгас хүчрхийлж чимээг өртөж байжээ. Заримдаа төвчээр нь барагдахад тэр цагдаа дуудан тусламж хүсдэг байсан ч гайгүй болоод тэр хэрэг гомлоо буцаж авдаг байв. Нэг хэсэг нь хайр, нөгөө хэсэг нь нөхөр нь өөрчлөгдөн гэсэн итгэл найдвар. Улам бүр муудсан энэ гэрлэлтээс гарах зориг түүнд байсангүй. Түүний нөхөр 22 настай Сичинян тэр үед гэртээ байсангүй. Ян ор сургаггүй болсон байсан. Цагдаа нар Яныг хамгийн түрүүн цэцгэлж эхэлжээ. Аз болоход хэдхэн цагийн дараа Алтамонто Спрингсийн мөрдөх баг Яныг олж тогтоож саадуулж чадсан. Сонирхол татгаар зүйл нь тэр баривчлагдахтаа ямар ч эсэргүүцэл үзүүлээгүй. Цухтаах гэж оролдоогүй, бүр яг л бүх зүйлээ хүлээн зөвшөөрсөн хүн шиг тайван хачин дүлгэн байв. Хүйтэн хүндий царай, хооснууд, ямар ч айдас сандарсан шин чалга. Гэвч баривчлагдсны дараа Яны биен дээр олон зураас шарах байсан. Энэ нь тэр аллага үлдсэний дараа өөрийгөө зүсэж, өөртөө гэмтэл учруулсан болохыг харуулж байлаа. Тиймээс цагдаа нар түүнийг эхлээд эмнэлэг рүү аваачиж, шархны байдлыг үзүүлэн эмчилүүлсэний дараа л хорих руу шилжүүлэх боломжтой болсон байна. Гэхдээ цагдаа нарыг хамгийн их гайхшруулсан зүйл бол эмнэлэг төрснөөс хойших Янгийн өөрийнх нь хандлага байлаа. Түүнийг байцаахад тэр айсан шинжгүй, харин ч бүр бүхнийг илэн далангүй хүлээн зөвшөөрч эхэлжээ. Ян хэлэхдээ тэр өглөө бит хоёрын оронд маш хүчтэй маргаан болсон. Шалтгаан нь паспорт. Коин түүний паспортыг шатаажээ. Маргаан улам хурцдаж эхлэхэд Ян галзууртлаа урлаж хутга шүүрээд эхнэрийнхээ үзэг хутгалсан гэжээ. Мөрдөгчд түүнээс яагаад зогсож болоогүй юм бэ? Яагаад зүгээр л гэрээс гараад яваагүй юм? Яагаад алсан юм бэ гэж асуухад
Ям маш хүйтэн бүдүүлэг байдлаар намайг замын дунд зогс гэж хинч зааж байгаагүй гэж хариулжээ. Энэ өгүүлбэрийг сонсон мөрдөгчд чимээгүй болсон гэдэг. Энэ бол зүгээр урлаж хийсэн зүйл биш байлаа. Энэ бол сэтгэл санааны гажуудал аимшигтай хүйтэн хэрцгий байдал байв. Эхэлсэн бол дуусгана гих гаж зуршил нь хүний амьд хүрсэн гэдгийг тэр үгээрээ илтгэсэн юм. Гэхдээ Янгийн хэлснээс хамгийн аимшигтай нь дараагийн хэсэг байлаа. Тэр эхнэрээ утгаасны дараа шууд цухтаагүй. Харин ч бүр таймнаар Коиныг өргөж ван руу аваачин хөвтүүлжээ. Дараа нь Коин хамгийн их сонсох дуртай дууг тавиад тэр анир чимээгүй цустай өрөөнд тэр дууг сонсож суусан байна. Ингээд зогссонгүй Ян эхнэрийн гарыг 10 минут орчим барьж суусан. Түүнийг нас бартал хүлээж. Тэр бүх хугацаанд тэр юу ч хийгээгүй, яаралтай төсөлмдүүдаагүй, эхнэрийн аврыг гэж хичээсэнчгүй. Энэ нь түүний хэрцгий аимшигтай хүйтэн сэтгэлийн бодит нүр царайг харуулж байв. Ян ярьж байхад мөрдөгчд чимээгүй болсон. Өдөр бүр хэрэг хардаг туршлагатай хүмүүс хүртэл түүний ярьсан зүйлээс цочирдсан гэж тэмдэглэжээ. Яг юу нь Яныг ийм аимшигтай зүйл рүү төлөх үү гэдгийг хүмүүс гайхаж янз бүрийн мэдээлэл хайж эхэлсэн. Хэн байсан, ямар хүн байсан, яагаад ийм болтлоо, өөрчлөгдсөн болохыг ойлгохыг хүссэн хэрэг. Цугларсан мэдээлэлээс харахад Сичиниан 2000 он төрсэн хятад залуу байжээ. Түүнийг таньдаг хүмүүсийн хувьд Ян бол даруухан, онцгой содон зүйл байхгүй ч аюултай харагддаггүй, чимээгүй зантай хүн байсан гэдэг. Боловсролын дундаж олон нийтийн анхаарал татах зүйлгүй өөрөөхөө ажил хийж амьдралаа босгоод явдаг залуу байв. Хамгийн гол нь Коинтэй гэрлэхээс өмнө гэмт хэрэг баримтлагдсан түүх хүчирхийлэлтэй холбоотой мэдээлэл огт байгаагүй. Тиймээс ийм харгас үйлдэл гаргасан гэхэд түүнийг таньдаг хүн бүр цочирдсан. Түүний тайван даруухан гаднах төрхийн цаана ийм хар бараанзан нуугдаж байсан гэдгийг хинч мэдээгүй. Янгийн гэр бүл Флоридад амьдардаг. Таньдаг хүмүүсийнх нь хэлснээр ялангуяа түүний ээжийн хувьд Ян бол гэрийнхээ ирэх ганц хүү, үргэлж хайрлаж хамгаалдаг хүн байжээ. Хүүн эхнэрээ алсан эргээ баригдсан гэдгийг сонсоход ээж нь ухаан алдаж унсан гэдэг. Гэр бүлийнхний хувьд Ян бол асуудал ордгүй. Зан аашны хувьд тайван залуу байсан. Гэхдээ тийм байлаа гэд сайн нөхөр байсан үг биш байжээ. Коин түүний зан мэддэг байлаа. Ян бол маш их хяналттай, цахирах дуртай, түргэн ууртай зантай байсан байна. Гаднаас нь харахад тайван, даруухан дүлгөө мэт харагдагч гэртээ бол тэр огтөөр хүн болдог байсан. Ян өчүүхэн жижиг зүйлээс чамархан уралдаг. Үүний бодит нотлохоо нь 2022 оны 1-р сард гэрэлснээс өрдөө 6 сарын дараа тохиолдсон нэг хэрэг юм. Флорида мужийн Семинол Каунтигийн цагдаа нарын мэдээллээр Коин тухайн үед цагдаа нар залгаж нөхөр нь нүүрлүү зохиж хацар авцсан гэж мэдүүлжээ. Тэр даруй Яныг гэр бүлийн хүчирхийллийн эргээр баривчилж тэднийг хэсэг хугацаанд тусгаарлах шийдвэр гаргасан. Гэхдээ энэ нэрийг прокурор шилжиж шүүхэд хүрэх гэж байх үед гинтийн зүйл боллоо. Коин хамтран ажиллахаас татгалзжээ. Тэр гэрч болохоос татгалзсан учраас энэ нэрийг шүүхэд хүрч чадалгүй хаагдсан байна. Хохирогч гэрчилж өгөхгүй бол прокурорт нотлох баримт тутамг болдог тул тэд хэргийг хүчмгүй болохоос өөр аргагүй болсон. Тухайн үед Коин нөхрийгөө үнэхээр өөрчлөгдөн гэж итгэсэн байх. Эсвэл айдас сэтгэл зүйн дарамтад орсон. Одоо салжихвал улам муу зүйл болно гэж бодсон байж магадгүй. Гэр бүлийн хүчирхийллийн олон охирогч ийм байдалд ордог. Ингээд тэр дахин нэг боломж өгч нөхөртөөгөө эргээд хамт байсан. Ян тэр удаагийн хэрэгт яаш итгэлээс малтарсан ч өөрийгөө засах, өөрчлөх ямар ч шинж тэмдэг үзүүлээгүй. Үүний тод жишээ нь дараагийн 5 сарын хугацаанд болсон үйл явдлууд юм. 2022 оны 1-р сараас 6 сар хүртэлх ердөө 5 сарын дотор цагдаа нар Янгийн гэрт 3 удаа дуудлага авч очижээ. Тодорхойлбол 5-р сард 2 удаа, 6-р сард 1 удаа. Дуудлагын шалтгаан нь ихэвчлэн хөвшрүүдийн сонсон орилолт, хүчтэй маргаан, юм эвдрэх чимээ. Зарим тохиолдолд Коин өөрөө айд сандарсандаа цагдаа дууддаг байсан. Харин хохирогч нас барахаас яг 11 хоногийн өмнө болсон дуудлага нь хамгийн онцгой байв. Цагдаа нар очиход өмнөх удаагийн шиг Коин бэртэж гэмтсэн юм байсангүй. Харин энэ удаа эсэргээрээ Ян өөрийгөө гэмтээсэн шинж тэмдэгтэй байжээ. Тэд хоорондоо хүчтэй маргалцсан байна. Коин айд сандарч төхрийнхөө аюултай байдлаас болж цагдаа дуудсан. Гэхдээ Яныг харахад бие махбодынх нь байдал сэтгэл зүйн төлөв маш ноцтой болж өөрчлөгдсөн ил байв. Коин маш их айж байсан ч дотроо нөхрөө өрөвдөж түүний төлөө санаа зовж байсан учраас цагдаа нарт та нар түүнийг сэтгцэн эмнэлэгт аваачиж эмчилгээ хийлгээд өгөөч. Тэр үнэхээр докторгүй байна гэж гуйжээ. Ингээд цагдаа нар Яныг түр хугацаагаар сэтгцэн эрсдэлтэй хүн гэх ангиллын дагуу хамгаалтын журмаар эмнэлэгт хүргэж хяналтанд оруулсан. Энэ бүх үйл явц нэг зүйлийг тодорхой харуулж байв. Янгийн сэтгэл зүйн нөхцөл байдал өдөр ирэх тусамд ордож докторгүй болж байжээ. Анхандаа эхнэрээ хүчирхийлдэг байсан бол дараа нь өөрийгөө гэмтэх замаар сэтгэл зүйн дарамт үзүүлж эхэлсэн ил байсан. Сэтгэл зүйн шинжилгээгээр бол ийм хүмүүс ихэвчлэн өөртөө итгэлгүй, дорой, сул дорой мэт харагдагч, нөгөө талдаа зэрлэг ширүүн, хяналттай, уур ихтэй хоёр төрөлд шинжтэй байдаг. Ийм хоёр тал нь нэг хүнд зэрэг орших үед
Тэр хүн жижигхэн зүйлд урлаж аюултай үйлдэл гаргадаг. Ян яг ийм төрлийн зангаа аажмаар ил гаргаж эхэлжээ. Орландогийн ойролцох жижиг компанид доктортой ажилладаг байсан. Гэхдээ тэр гэр бүлээ авч явах дарамт, санхүүгийн хэцүү байдал, сэтгэл зүйн докторгүй байдал нэг дор хөрмөлөгдөж түүнд асар их дарамт болж байлаа. Ийм төрлийн хүмүүсийн хувьд ажлын дарамт, гэр бүлийн дарамт, өөрийгөө үнэлэх үнэлэмжийн асуудал, хяналтаа алдах айдас гэх мэт зүйлс нийлээд маш аюултай нөхцөлд хүрэгдэг. Куин үнэхээр түүний пассвордыг шатаасан эсэх нь өнөөдрийг хүртэл тодорхойгүй. Энэ нь Янгийн нэг талыг барьсан өөрийгөө зөвдгсөн өгч байж болно. Хэрэв үнэхээр тийм зүйл болсон бол Куин ямар их дарамт, айдас, цохирол давтаж түүнд итгэх бүрэн найдвараа алдсан байхыг харуулж байгаа юм. Энгийн хүн хизээж хүний пассворд шатаахгүй. Энэ бол ямар нэгэн маш ноцтой, удаан хугацаанд бүхэлсэн хүчирхийлэл, айдас, сэтгэл зүйн дарамтын үр дүн байж магадгүй. Гэвч ямар ч шалтгаантай байсан бай, Ян ууртай, хяналтгүй, ихсэн бол тусган гэсэн гаж бодолтой хүн. Эргэлж буцалтгүй олон байранд Ян өөрөө бүхний хүлээн зөвшөөрсөн мэдүүлэг, цус, зэвсэг, бичлэг, гэрчийн мэдээлэл гээд бүх нотлогоо бэлэн байсан. Тэд хэргийг там шүүхийн бүрэлдэхүүн шилжүүлсэн бөгөөд ердөө 3-7 хоногийн дараа 2022 оны 7 дугаар сарын 12-нд шүүх бүрэлдэхүүн Яныг албан ёсоор хамгийн хүнд ял болох 1-р зэргийн хүн амны хэрэг гэсэн үндслэлээр буруутхан шийдэхээр шийдвэрлэв. Үүнээс хойш Яныг шүүх хурал хүртэл 20 ангид саатуулж батлан талдаар гарахыг бүрэн хориглосон. Тэр үеэс эхлээд олон хүн Ян одоо бараг л бүх насаараа шоронд үлдэнэ, эсвэл цаасаар авах ял авахч магадaltaй гэж ярьж эхэлжээ. Гэвч хэрэг ингэж дуусна гэж хүмүүс бодож байсан ч бодит байдлаа өөр байсан. Янгийн өмгөөлөгчдийн баг хэргийг маш нихур судалсны дараа өөрсдөө прокурорт санал тавьжээ. Учир нь нотлох баримт 100% баттай. Ян эхнээсээ бүхнийг хүлээн зөвшөөрсөн. Куйны бие дээрх шарах орчны нөхцөл маргаангүй. Зүхтах гэж оролцсон гэгшин жилрээгүйч гин буруутай нэлт. Тэдэнд шүүхтэр ямар нэгэн ялыг буруулж авах, үйлчлэлийг өөрөө тайлбарлах боломж үлдээгүй байлаа. Шүүхэд орвол үр дүн нь бараг л тодорхой. Бүх насаар нь хорих ял эсвэл цаасаар авах. Иймээс өмгөөлөгчд ял тохиролцоо ихээс өөр гарц байхгүй гэж үзсэн байна. Ян ч гэсэн энэхүү тохиролцоог зөвшөөрчээ. Прокурорын баг энэ саналыг авч үзээд Куйны гэр бүл хэргийг мөрдөн шалгасан цагдаа нар хуулийн багуудтай олон удаагийн уулзалт хэлэлцүүлэг хийсэн. Ингээд бүх талаас нь харгалзан үзсний эцэст бүх талууд тохиролцоог хүлээн зөвшөөрсөн. Тохиролцооны гол агуулга нь Ян бурууга бүрэн хүлээн зөвшөөрнө. Хэргийг 1-р зэргийн хүн амны эргээс 2-р зэрэг болгон бууруулна. Мөн нотлох баримт тусгасан гэсэн нэмэлт зүйл ангаар буруутгах нь. Үүний оронд 45 жилийн хорхол авна. Куйны гэр бүл маш их уу гашуу, гомдол, шаналлтай байсан ч урт хугацааны шүүхийн процесс дахин тухайн мөчийг сануулах сэтгэл зүйн зовлонгоос зайлсхийхийн тулд тохиролцоог хүлээн зөвшөөрчээ. 2024 оны 20 дугаар сарын 20 Яныг Семинал Камтагийн шүүхэд авчирч эцсийн шийтгэлийг нь уншиж танилцуулсан. Тэр үеийн Ян 24 настай, туранхай, цонхийсэн, 20 хангийн хувцастай, нүд нь гөлөрсөн, царай найдарсан байв. Тэр шүүгчийн өмнө зогсоод толгой удаалган маш сул хоолоогоор би үйлцэн бүх зүйлдээ хариуцлага хүлээнэ гэж хэлсэн. Шүүгч шийдвэрийг уншив. 45 жилийн хорихол шүүхийн зардал хохирлын нөхөн төлбөрийг төлөх. Энэ бол тэр залуу сайхан насаа шоронд өнгөрөөнө гэсэн үг. Тэр 60 гаруй настайдаа л сурлагдах боломжтой. Хэдий бүх зүйл аль хэдийн тохиролцсон байсан ч шүүхийн танхим тэр өдөр маш хүнд уур амьсгалтай байжээ. Шүүгчийн зөвшөөрлөлтөөр Ян шүүхийн өмнө сүүлчийн удаа хэлэх боломж авч хоолойн зангиран Куйны гэр бүл найз нөхдөд нь хийсэн хэрэгтээ уучлалт хүсэж байна. Би бүх хариуцлагыг бүрэн хүлээнэ гэж хэлжээ. Куйны ойр дотны найзууд улимсаа арчиж байв. Түүний эцэг их Вьетнамаас ирж чадаагүй. Гэвч тэр мөчид ямар их шаналж байсан нь төсөөлөшгүй. Янгийн ээж шүүх хуралд ирсэн байжээ. Тэр төвчж чадсангүй улаатлаа уйлж биеийн чичрээд бараг л зогсож чадхааргүй болж сэтгүүлчдийн асуултанд хариулж чадалгүй гарч явах үедээ ухаан алдах төгсөн гэж тэмдэглэгдсэн. Өмгөөлөгч нь энэ тохиролцоо бол боломжийн хамгийн зөөлөн үр дүн. Хэрвээ тохиролцоогүй бол бүх насаар хорих ял эсвэл цаазаар авах ял авах байсан гэж мэдэгджээ. Прокурорын төлөөлөгч Меган Хайрман 45 жилийн хорих ял бол Куйны гэр бүлийн хүсэл, гуниг, сэтгэл зүйн байр байдлыг харгалзаж гаргасан шийдвэр. Мөн энэ нь энэ аимшигт хэргийг үйлцэн этгээдэд шудраг хасыг бас мэдрүүлнэ гэж шүүхийн өмнө хэлсэн байна. Хэрвээ хууль цагдаа нар 2022 оны 1-р сараас эхлэн арай хүчтэй шийдэмгий арга хэмжээ авч гэр бүлийн хүчирхийллийн асуудлыг илүү нарийн хяналтад авсан бол Куйн ийм аимшигтай хөлтэй нүр тулахгүй байх боломж байжээ. Харин сэтгэл судлаачид уг хэргийг харгалзан Ян бол тодорхой хэмжээгээр гач хэлбэрийн хүчирхийлэгчийн шинжтэй хүн гэж дүгнсэн байдаг. Ийм төрлийн хүмүүс ууралсны дараа заримдаа гинэт зөөлрөх, гинэт өрөвдөх мэт хуурамч дүр үзүүлдэг. Энэ нь хайр биш харин хохирогчийг эзэмшиж хянаж сэтгэл зүйн хувьд хорж байдаг нэг хэлбэр. Ян түүнийг алсны дараа Куйны дуртай дуг тавьж түүний гарыг атгаж суусан нь жинхэнэ гэмшил биш, хайр халамж биш, харин өөрийн хийсэн зүйлээ утга учиртай гэж өөрийгөө хурах оролдлого байлаа.
Заримдаа ийм төрлийн гэмт хэрэгтнүүд хорхичоо би чамайг хайрлсан. Энэ бол бидний сүүлчийн мөч гэх мэтээр тайван ёслолын маягаар үдэж байгаа мэт хуурмаг мэдрэмж авч өөрийгөө зөвтгөхийг оролддог. Энэ нь маш аюултай сэтгэл зүйн хандлага. Өөрийн гараар амийг нь хороочхоод түүнийг хайрлаж байсан гэж өөртөө итгүүлэх гэсэн орлого. Энэ аимшигт хэрэг нийгэмд ялангуяа эмэгтэйчүүдэд маш хүчтэй анхааруулга өгсөн. Коин бол гэр бүлээсээ хол, таних хүн цөөнтэй, нийгмийн дэмжлэг бага, хэлний бэрхшээлтэй залуу эмэгтэй байсан. Ийм нөхцөл гэр бүлийн хүчирхийллийн хорхичид тусламж гуйхад хамгийн хэцүү байдаг. Тэд ганцаардаж хинт хэлхээ мэдэхгүй, нөхртөө сэтгэл санааны хувьд хараад айдастай болдог. Коин өмнө хэд удаа цагдаа дуудаж байсан ч дараа нь мэдүүлгээ буцааж авдаг байсан нь хамааралтай байдал, айдас, хажуудах хүндээ итгэхийг хүссэн найдвар, өөрчлөгдөн гэж өөрийгөө хурах, сэтгэл зүй гэсэн олон хүчин зүйлсийн хэлбэр байлаа. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ нүрээ дуусаж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк, сабаа дараад өгөөрэй.